Сайн байцгаана уу? Өнөөдөр Дэлхийн хүүхдийн өдөр байна. Бид нар одоо өнөөдөр ээж аавынхаа ажлын тухай сонирхож үзнэ. Тийм болохоор музейн дотор бол бидний дээр үеийн бүтээл мэтэл үлэг өрөөл амьтдын тухайнууд байдаг. Тэгэхээр одоо бид нар музейн дотроос эцэг ээж аавынхаа ажлыг сонирхоно. Маш сонирхолтой газар руу орно. За явцгаа манайхаа Тэлмэн. За Тэлмүүний ээжийнхээ ажил руу байна. Сайн байна уу та? За та одоо ингээд бид нар музейгээр аялал явж байгаа. Та ингээд бидэрт ажлаа сайн ингээд тайлбарлаад өгөөч. За одоо английн ялгаа зарим тодорхойлж чадахгүй юм уу шаардлагатай дээжнүүдээ дэлгдэг. Дэлгэж хатаадаг. Дэлгэхээс өмнө энэ дээжнүүдээ юу яа тэвтэлтэнд ордог юм. Тэгээ одоо зарим дээжнүүд бол тэвтэйгээ зөрчид хийцэн байгаа. За одоо ингээд дэлгээд бэлэн болцсон дээжнүүд маань одоо энэ дээр иж. За энэ. За ингээд дэлгээд бэлэн болцсон дээжнүүдээ зориулт ийм шавжин хайрцагт хий. За ингээд энэ хайрцаг бэлэн болсон хайрцагнууд энэ. Энэ бид нар одоо ингээд бод амьд уу? Тий, жинхэнэ байхгүй. Одоо яг нэг цуглуултын явцад мэдээж ир тодорхой уусмалт хийж хүмүүсээ бодсон хийж хийгээд унтуулдаг байна. За унтуулад ингээд лабораторийн турш тавьчихна. За дараагийн явах газар бол маш сонирхолтой газар. Ариун бэлгийн аав ажлын газар. Ариун бэлгийн аав чи юу гэдэг лээ? Үлэг өрөлийн олдурыг цэвэрлэдэг. За яг уу. За. Сайн байна уу та? Сайн сайн Ариун байцгаана бэлгийн уу? эснэр та одоо ингээд үлэг өрөлийн олдурыг ингээд музейд тогтжуулаад Үзэсгэлэнд тавьдаг гэсэн тавьдаг. тийм. Аа. Та ингээд өөрийнхөө хийж байгаа ажил ингээд бид нар танилцуулаад өгөөч. Заахан үлэг байгалийн түүхийн музейн сэргээн судлаач Солонбаатар гэдэг хүн байна. За тэгээ ах нь одоо хөдөөнөөс олдуроо жакетлж ингэж олж ирдэг. Тэгээ энэ жакетнаас салгаад энэ чулуунаас нь салгана. Тэгээд чулуунаас салсан хэсэг цэвэрлээд энэ цэвэрлсэн хэсгээр зарим нь ингээ хагарна, энийгээ бас нааж янзлана. Тэгээд үзмэрт гарганаа. Наарта. Наарта маа. Манай хайнаа. Нэг шарсан. Ингээд хүзв. Манай одоо ингээд бидний орох жан явах жан газар бол маш сонирхолтой газар заяа. За ингээд далайн амьтдын шинээр яг гарсан юм байгаа. Одоо зохион байгуулалт хийсэн нь бол бихигийн ээж байгаа. Бихигийн ээж рүү явах. Явах уу? За. Сайн байна уу та? Өө сайн байцгаана уу? Сайн байна За уу? одоо ингээд одоо таны ингээд тавьсан ингээд юу чи одоо бид нарт маш их таалагдж байгаа. Тэгээд та өөрийнхөө хийж байгаа юмнуудыг тайлбарлаад ингээд яриад өгөөч. Аха. За би бол үзэсгэлэн дэглэлтийн куратор Ариун ундрал гэдэг. За үзэсгэлэн дэглэлт гэдэг бол ерөөсөө музейхээ сан хөмрөг татгалагдж байгаа үзмөрүүдийг үзэгч олонд хүүхдүүдэд танин мэдэх юм болоод маш сонирхолтой байдлаар дэлгэн үзүүлдэг ийм ажлын байр буюу за ажил мэргэжил байгаа. За энэ удаа бол бид бүхэн музейхэн сан хөмрөг татгалагдж исэн сэр нуруу, далайн сэр нуруу буюу далай тэнгисийн амьтдын дээжээсээ хүүхдүүдэд үзэгчдэд дэлгэн үзүүлсэн байгаа.